Яагаад одоо зарим хүмүүсийн ерөнхийлөгчийн сонгуул ухтсан, одоо улс дамжсан, улсаа гутаасан хар пиарын л золиос болж явах шиг байна. Өмнөх ерөнхийлөгч бас нэг ерөнхийлөгчийн сонгуультаа тааруулаад энэ хүний эхнэр хүүхдийг нь өөртөө цог хонголдоод амьдралын сүрүүлж яснаг одоо бид нар бүгд мартаагүй л байгаа. Яатсан ч хөв заяатай хүн юм. Манай хонглын эцдийн улс төр дотооддоо багтахаагаад хөршөөд аваад тэгээ одоо гадаад далаа гатлаад явж байгаа юм байна л гэж харж байгаа шүү дээ. Ер нь тэгээд энэ татах гээд байгаа үндслэл дээр энэ хууль батлуулсангүй Америкийн нэгдсэн улсад одоо хууль батлуулсангүй гэсэн үндэслэл тавьсан байна. Найрамдалтай харилцаатай энэ одоо тусгаар тогтносон улсын хууль тогтоох байгууллагаар элчин сайд хүн яаж одоо хууль батлуулах ёстой вэ? Тэгээ энийг ярина гэдэг нь одоо тэгээ зөв ч юм уу буруу ч юм уу энийг бол ойлгохгүй байгаа шүү. Ер нь тэгээд энэ гадаад харилцааныхаа дэг жаяг энэ одоо хилдэг ярддаг юм уу бас бодох ёстой бах уу? Сошиалор байр сууриа илэрхийлсэн одоо тухайн асуудал яригдчихээн. Бүгдээрээ л нээлттэй болж байгаа дэлхий шүү дээ. Энийг ярих ёстой шүү. Төрүүн дээр алтан үеиг дараа засгийн газараа муулсан элчин сайд байвал олоод Дандын хүшүүний минут олоод иргэл хэлж чинь. Тэгэд Европт сууж байгаа нэг нөхөр л одоо өдр болгон засгийн газараа муулсан пост хийгээд л байгаадах юм биш үү. Тэгээ тэр хүнийг би алтан үеиг дараад олоод өгчээ. Тэгээд энэ хүнийг татуулах асуудлыг ярих юм баг үз. Одоо тэгээд энэ 30 мянга гаруй монгол хүн эд коронавитой үед эзэнгүү орхиод ингээд элчин сайдаа татна гэдэг чи одоо найрамдал тарилцааны хувь зөв ч юм уу буруу ч юм уу ард иргэдээ ууцсан шийдвэр мөн ч юм уу биш ч юм уу. Тэрүүн дээр Ганбат гişүн хэлж байна. Энэ ахトゥ хамаатан саднаа хамаарал бүхий этгээдүүдэд томилулдаг гэд. Энэ Зандаа хүүгийн инх болдын дүү Эндранил гис нэг нөхөр одоо гадаад харилцааны яамд 3 сар ажиллаад элчин зөвлөх буюу элчин сайдын дараачийн албан тушаал томилогдчихвол очиод тэнд арх уугаал амт хүн зодоод бужигнуулаад яваад байгаа юм байгаад байх юм биш сонсогдоод байх юм. Энэ гадаад хэргийн сайд энэ хүнээ татах ажлаа боддгүй юм уу? Энэ мэрэгжлийн байгууллага тусгай энэ байгууллагынхаа энэ хүмүүсийн чанар чансаа томилгооны асуудлыг та нар яаж хараад байна? Тэр энэ элчин сайдыг татах асуудал бол цэвэр улс төрдсөн. За элчин сайдын яамны албаны цахим хаягуудад нэвтрэх нууц үг бол интернетийн компанитай хийсэн гэрээ тухайн компанитай хайрцах эрхийг бол элчин зөвлөх Индранилад одоо байдгаа. За элчин сайдын яамны албан цахим шууд алдагдсан тухайн нууцын эрхлэгч 3 дугаар нарийн бичгийн дараа утган жаргалын гаргасан тайлбар болон нийт дипломат ажилтнуудын зөвлөөний тэмдэглэлийг бол хүлээж авсан. За элчин сайдын одоо мэдээлэл алдсантай холбоотой тайлбарыг бол авсан. За би одоо гадаад харилцааны сайдын хувьд ямар ч үсээ яг ийм захидлыг бол Утган Баяр сайд бичсэн. Гэхдээ ялгууртаа бол хандаагүй. Бүх л одоо Монгол иргэдийн хүсэлтийг уламжилж сургуулиуд руу бол захидал бичдэгэ бол тайлбарласан байгаа. За тэгээ Эндранила гэж элчин зөвлөхийн асуудлыг бид нар бол энэ яамныхаа удирдлагын төвшөнд ойрын хугацаанд ярьж шийдвэр гаргана гэж бодож байгаа.